Өнөөдрөөс эхлээд нийтдээ 4 өдрийн турш үргэлжлэх пауэрлифтингийн хэвтэй шахалтын улсын аварга шалгаруулах тэмцээний хэрэглэлгүй төрлийн улсын аваргууд энэ сарын 24-25-ны өдрүүдэд тодорхойл хэрэглэлтэй төрлийн тэмцээн 26-27-ны өдрүүдэд спортын турны А тахимд болно. Хэвтэй шахалтын улсын аварга шалгаруулах тэмцээн хэрэглэлтэй төрлөөр 11 дахь удаага цохогдож байгаа бол хэрэглэлгүй төрлөөр анх удаага болж байгаа гэдгээр онцлогтой. За энэ жилийн тэмцээнд эрэгтэйчүүд 6 насны ангилалд нийт 28 жингийн ангиллаар өрсөлдөж байна. Энэ жилийн тэмцээнд эрэгтэйчүүд 6 насны ангилалд нийт 28 жингийн ангиллаар өрсөлдөн эмэгтэйчүүд өсвөрийн болон насан туршийн гэсэн 2 ангиллаар 5 жинд өрсөлдөх юм а. Монголын пауэрлифтингийн нэгдсэн холбооны энэ оны 8 дугаар тэмцээн нээлттэй болж байгаа учраас 270 гаруй тамирчин хамрагд оролцож байна. Жин тус бүрийн аваргууд ирэх 5 дугаар сард Японы Токиод нөөлөх хэвтэй шахалтын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцох хэрэгтэй болох бол за эхний 5 байр чалгарсан тамирчид Азийн аварга шалгаруулах тэмцээний эрхийг авах юм а. Хэвтэй шахалтын энэ оны Азийн аварга шалгаруулах тэмцээн 2019 оны 9 дугаар сард бүх насны ангиллаар Улаанбаатар хотноо болно гэдгээрээ манай тамирчдын хувьд давуу талтай. Тийм учраас энэ жилийн улсын аварга шалгаруулах тэмцээний жингээ ангиллууд олон улсын пауэрлифтингийн нэгдсэн холбооны зарчмын дагуу үндсэн жингээ ангиллуудаар явагдаж байна. Зөвхөн медальт байртай шалгарсан тамирчдаас гадна 4-5 дугаар байрт орсон тамирчид Азийн аварга шалгаруулах тэмцээнд өрсөлдөх хэрэгтэй болох учраас жин болгоны эхний 5 байрын төлөө хөрсөлдөөн тун ширүү явагдаж байгааг тэмцээний зохион байгуулагчид хэлж байлаа. За өнөөдөр тэмцээний эрэгтэйчүүдийн мастер болон залуучуудын ангиллын аваргууд тодорхой юм байна. Тэмцээний мастер 3 ангиллын хасах 83 кг жинд 2018 оны мастеруудын ангиллын Азийн аварга дэлхийн аварга шалгаруулах тэмцээний мөнгөн медальт олон улсын хэмжээний мастер намха дорж төрүүлсэн байна. Пауэрлифтингийн нэгдсэн холбооны хэвтэй шахалтын одоо мастер ангиллын жинд 82.5 кг жинд 4 тамирчид оролцож шахалтаар 110 кг шахаж жиндээ төрүүлээ. Энэ спортоор би одоо гүчээлдэг 2005 оноос хойш 16 жил болж байна. Мастер ангил 15 жил төрүүлсэн. За тэгвэл энэ ангиллын буюу хэвтэй шахалтын мастер 3 ангиллын 83 кг-ийн жинд энэ жилийн улсын аварга шалгаруулах тэмцээний хамгийн ахмад тамирчин мастерс ангиллын Аз дэлхийн аварга холын улсын хэмжээний мастер Мам Чулун тэргуун барьч чалгарч энэ жилийн улсын аваргаар тодорлоо. Би 2006 оноос эхлээд пауэрлифтингээр хичээлсэн. Айныг эхлээд бол алагтай хэлсэн клубт хичээсэн. Энд төр захирал жаргал сайхан биднэрт нарийн төлөвлөгөө гаргаж хичээлүүлсэн учраас бидний амжилт бол ингээд тогтмол жил болгон ахиж байгаамаа. Энэ анх удаа болж байгаа тэмцээнд орлоо. Ийм 3 ангиллын нэмэх 83 кг-д орж 3 өргөлтөд 3 ангил алдалгүй өргөд 125 кг-аар өргөж тэргуун байр эзэлсэн. Монголын пауэрлифтингийн нэгдсэн холбооноос 2019 онд салбар холбооттойгоо нийлээд нийтдээ 15 тэмцээн зохион байгуулах юм байна. Мөн хилийн чандад болох 9 томоохон тэмцээнд баг тамирчдыг оролцуулахаар төлөвлөжээ.